Үндэсний оператор G-Mobile Corporate саршины өнөшүүллээд зарлалаа. Энэ 2 дугаар сарын дуустал гарууд тас худалдан авсан хэрэглэгчдээ дахин нэг гар утсыг шинэ дугаарын хамт 3G технологийн смартфон U800 гар утас худалдан авсан дараа төлбөрт үйлчлэгээний шинэ хэрэглэгчдээ 1 сарын интернетийн эрх билгэлж энгийн өрсөлдсөн төлбөр болон G10 үйлчлэгээний шинэ дугааруудыг 50% хямдруулан бэлгэрж байна. Хотол түмнээрээ сайхан шинэлээрээ G-Mobile.